За баяртай. Сумын эмэгтэйчүүдийн дуунжилаад орж байгаадаа маш их баяртай байна. За би 16 наснаас ахвал сарлын өмнө сааж исэн 22 3 жил. Сарлын өмнө сааж байгаа тэтгэвртэй гарсан. Тэгээл одоо тэтгэврээ аваад хүүхдүүдэд хараад байж. Зөндөө орж исэн би. Сумын дэвтатаар 2 жил болсон, аймгийн дэвтатаар 3 жил болсон. Намын 18 дугаар их хурл төлөөлөгчөөр оролцож исэн. Тэгээд арга хэмжээнд зөндөө оролцож исэн. Олон түмний итгэл найдварыг хүлээж. Зөндөө сайхан хурцлуулганд явж исэн. Их бай. Маш их баяртай. Өнөөдөр одоо Алтан жой багшийн лекцийг сонсоод маш их баярлсан. Алтан жой багштайгаа зураг авахсан. За баярлалаа. Та нартай ирээдүйн сайн сайхан бүхэн хүсэе. За баярлалаа. Та уртудаа настаарай. За баярлалаа. За намайг Суурин Солонгос гэдэг. За би эмэгтэйчүүдийн байгууллагатай одоо айл баг наснаас 20 дэгээс л эхэлж одоо хүртлийн ажилтайгаа одоо явж байгаа. Хийж явж байгаа. Өнөөдөр одоо бид эмэгтэйчүүдтэй Монголын эмэгтэйчүүдийн байгууллага үүсгэсэн. 100 жилийн тохиолдолдоо за энэ гол байгууллага яг л эмэгтэйчүүд эрхчлээ болж өөрсдөө хөдөлмөрлөхийг хангаж маш их одоо үүдэх их одоо хамгийн хэрэгний байгууллага гэж боддог. Эмэгтэйчүүдийн байгууллага яг юу ажил хийгээд одоо ажилтнуудын ажил хийдэг. За дээрх нь одоо төвчөн эмэгтэйчүүдийн семинар ажилтнуудын семинар зөвлөгөө хийдэг болсоос үүдээ нийтийн зориулсан одоо ажиллагаас үйлчлэл явуулж байгаа. Жишээлбэл одоо манай сумд сүүргэх ёслол гэж одоо профессорын нэгэн болсон. Тэгээд хайханд дан эмэгтэйчүүд очиж одоо сайн сүрийнхаа дээжийг өргөж өрөөлөө хайртай гэдэг. За бид одоо аршин сумынхаа бид эмэгтэйчүүдтэй эмэгтэйчүүдийн баярын 100 жилийн баярын мэд төрөлд өрөөлөө салуун сайхан аскергал хүсвэрээ. Залуу насндаа өсөж ажиллаж байхдаа өсчнөр ажиллаж байсан. Одоо ч ажиллаж байсан, аршинт дээр өсчнөр ажиллаж байсан. Манай сэрэтрийн мачин гэдэг. Өнөөдрийн үйл ажиллагаанд оролцож байхдаа маш их баярлж байна таамагтай. Сэтгэл маш өндөр байна. Та бүхэнтэй өнөөдөр Замхал мөхтэйчүүдтэй өрөөгтэй сайхан өсгөж хүмүүжүүлж байгаа өсгөчүүдтэй баяртай байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооны түүхэнд 100 жилийн орхиолдон хон байгуулж байгаа Монгол Улсын Баатаргийн цэндийн өдгийн нутгийн бүсгүйчүүдийн өнөөдрийн сайн арга хэмжээ 100 жилийн хүрээнд байгуулж байгаа баярын хурлын арга хэмжээний эхлээд бэлэн болсныг дуудгая. Ингээд та бүхнийхээ өмнө хүндрийн баярын хурлын хоомор хүрэлцэн ирсэн эрхэм зочдоо алдаршуулан танилцуулъя. Аршин сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга Ёо Сарн цэцэг. Аршин сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ганц Сүх. За мөн хүндрийн Тоглоно хэмээн засаг дараагийн тамгын газрын дарга Отгон цэцэг. Монгол Хөвсгөл аймгийн Монголын эмэгтэйчүүдийн холбооны Хөвсгөл салбарын зөвлөлийн тэргүүлэгч Өвдөр Норвын цэцэг хүү таныг мөн энэ хүндрийн суулгад тоглохыг урьж байна. За Хөвсгөл аймгаас Монголын эмэгтэйчүүдийн холбооны Хөвсгөл аймаг дахь салбарын зөвлөлийн тэргүүлэгч Цэвэг Доржийн Баярмаа хүрэлцэн ирсэн байгаа. За хүрэлцэн ирсэн Баярмаа. За мөн хөрөг ташийн сэргэлэн Гонгорын Адья нарын эрхэм зочдууд маань Аршин сумын эмэгтэйчүүдийн 100 жилийн зохион байгуулах үйл ажиллагааны урилгыг авч хүрэлцэн ирсэн байна. Баяр хүргэе. Монгол Улсын Баатар цэндийн өдгийн нутгийн сайхан бүсгүйчүүдийн баярын хурлад мэнчилгээ дэвшүүлж өгөх нөхөмэн Аршин сумын засаг дараагийн Аршин сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Ганц Сүх таныг хүндэглэн эндэрт урьж байна. Сайн байцгаана уу? Тарган давтай сайхан өлцөж байна уу?
нэгэн зууныг ирж олж түүх зээлсэн Аршаан цэвийн нийт эмэгтэйчүүдийн төлөөлөл болж энэхүү тахим төрөлцсөн ирсэн мөн өнөөдөр энэхүү тахим төрөлцсөн гэж чадаагүй сэтгэлээрээ хамт байгаа нутгийн нийт бүсгүйчүүдтэй Монголын эмэгтэйчүүдийн 100 жилийн ам баярын мэндийг өөд нь өргөн дэвшүүлж байна. Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь 1924 онд бүсгүйчүүдийг боловсруулах тасаг нэртэйгээр анх байгуулагдаж нэр зохиолч Дашдаржин Нацагдоржин гэргийн Хагам Дулам эмээ бүсгүй анх удирдлагаар нь дамжигдан ажиллаж байсан төвөгтэй байна. Энэ нь Аз төвийн хэмжээнд анхны байгууллага болсон сайхан төвөгтэй байгууллага юм а. За та бүхэндээ Аршаан цэвийн эмэгтэйчүүдийн тоо үзүүлэлтийг бас танилцуулъя гэж бодож байна. Манай сумын хэмжээнд 1880 эмэгтэй амьдарч нийт хүн амын 49.96%-ийг эзлэж байна. Үүнээс 0-18 насны 676, 19-34 насны 410, 35-аас 54 насны 495, 55-аас дээш насны 299, 100-аас дээш насны 1 ахмад байна. Өрхийн тоогоор өргөдлгоос эмэгтэй 258, малчин эмэгтэй 634, төрийн албаагчд 173 байдгаас нийт төрийн албаагчдын 125-ыг нь бол манай эмэгтэйчүүд эзлэж байна. Энэ тав үзүүлэлтээс үзвэл сумын нийт ажлын байрны 60-аас дээш хувийг манай эмэгтэйчүүд ээжид минь хөл дээрээ босгож, хөл дээр нь босгож хөдөлмөрлөж Сумар нутгийн хөгжлийн ачааг үүрэлцэж явна. Тусгал аймаг 2025 оныг өрхийн хөгжлийг дэмжих жил болгон зарлахаар төлөвлөж байна. Энэ жилийн нэрэлсэн жилийн ажил нь өрхийн үйлдвэрлэлийг дэмжих, өрхний гүрийн хаалгаар өрхийн үйлчилгээг өргөх чиглэл барин ажиллахаар төлөвлөж байна. Ийм та бүхэн бидний харилцаа бие биенээ дэмжин ажиллах, төр иргэний хамтын оролцоог түшиглэж Сумар нутгийнхаа хөгжлийн төлөө хамтдаа хичээж ажиллая. Монгол улсын хөгжлийн салшгүй нэг хэсэг нь мал аж ахуй бөгөөд малчин эмэгтэйчүүд маань үүрийн гигэнээс үдшин бүрийг хүртэл хөдөлмөрлөж ер нөхрийнхээ халамжит хань өрх гэрийнхээ толгор багнд болж ирсний үр дүнд бид дэлхийд гайхуулах бахархалтай болж чадсан. Үүний нэг том баталгаа бол дараагийн шинэ зууны босгыг мэлаад сэтгэлийн сүгэ өргөн суугаа ээжүүд та бүхэн минь үлээ. Сумын нийт ээжүүд эмэгтэйчүүдтэй Монголын эмэгтэйчүүдийн баярын 100 жилийн ам баярыг дахин дэвшүүлье. Монголын эмэгтэйчүүдийн холбооны түүхэд 100 жилийн ам баярын хоролд хүрэлцэн ирсэн та бүхнийхээ өмнө хүндэтгэлийн эндэрт илтгэл тавих Аршаан сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн дарга Яо Саран цэцэг таныг хүндэтгэн урьж байна. Жагчид төлөөлөгчид эрхэмсэг ээжүүд та бүхэндээ Монгол улсад эмэгтэйчүүдийн байгууллага өөрчлөлт байгуулагдсны түүхт 100 жилийн ам баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Монгол улсад эмэгтэйчүүдийн байгууллага 1924 оны 3 сарын 8-нд Монгол Ардын Хувьсгал намын төв хорооны тогтоолоор бүсгүйчүүдийг боловсруулах тасаг. 25 онд болохоор Монгол Ардын Хувьсгал намын 4-р их тогтоолоор бүсгүйчүүдийн хээштээс 1947 онд эмэгтэйчүүдийн тасаг, 1964 онд Монгол Ардын Хувьсгал намын төв хорооны 591-р тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн хороо, 1990 онд Монголын эмэгтэйчүүдийн хорооны гишүүдийн ээлжид бус хурлаар нийгмийн үйлчилгээний төрийн бус байгууллага буюу Монголын эмэгтэйчүүдийн холбоо болон үйл ажиллагаагаа явуулж ирсэн түүхтэй. Монголын эмэгтэйчүүдийн холбооны анхны дараагаар Дэв Хагам Дулам, Сүхбаатар жанжны гэргийн Янжмаа, зохиолч сэтгүүлч Монгол Ардын Хувьсгал намын төв хорооны гишүүн Удавда, Улсын их хурлын гишүүн Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч Гэрэл Сүрэн, Монгол улсын анхны хөдөлмөрийн баатар Монгол улсын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт ерөнхийлөгч Дэ Мөнхө, Гэ Даша, Эс Эрдэнэ Чимэг, 9 дахь ерөнхийлөгч нь болохоор Батнасын оюун гэрэл гэж ийм 9 тэргүүлэгч энэ 100 жилийн түүхэнд Монголын эмэгтэйчүүдийн байгууллагыг удирдан зохион байгуулж ирсэн байна. Нэгэн зууны түүхийг бүтээлсэн эрхэм хүндэт алтарт ээжүүд, үе үеийн эмэгтэйчүүд, удирдагч, тэргүүлэгч болон нийт эрчүүд охид бүсгүйч
та нартай дахин баярын мэндийг дэвшүүлж тэргүүлэгчдийнхээ нэрийн өмнөөс болон хувьяасаа халуун мэндийг дэвшүүлж ормын үгээр бие биесээ өрөөж үүс бүхэн бүтэж явахын өрөөлийг өргөн дэвшүүлье. Сумын эмэгтэйчүүдийн зөвлөл нь 1993 оноос өнөөдрийг хүртэл эхчүүд эмэгтэйчүүдийн эрх ашигыг хамгаалах, амьдрах арга ухаанд сургах, зах зээлийн эдийн засаг шилжиж буйх үед эхчүүд эмэгтэйчүүдэд өрхийн үйлдвэрлэлийг дэмжих зорилгоор хангаж шат шатны хуралд эмэгтэйчүүдийн квотыг нэмэгдүүлэх, олон хүүхэд төрүүлж өсгсөн ээжүүдийн алдрыг тэмдэглэх, улс аймгийн эмэгтэйчүүдийн байгууллагын шагнал урамшил тодорхойлон хамруулах зэрэг асуудлыг шийдвэрлэж, Монголын эмэгтэйчүүдийн холбооны болон аймгийн эмэгтэйчүүдийн байгууллагаас гаргасан бодлого шийдвэрийг хэрэгжүүлж ажилласан байна. Монголын эмэгтэйчүүдийн холбоо нь 2020-21 онд соёлын довтлого 2 хөтөлбөрийг хэрэгжүүлэн эрдэмтэн багш нартай хамтран хүүхэд эмэгтэйчүүдийн дунд соён гээгэрүүлэх ажлыг үндэсний хэмжээнд зохион байгуулсан байна. Мөн хүчирхийлэлтэй тэмцэх аливаа хаалганы цаана нуугдмал явагддаг төрөл бүрийн хүчирхийллээс хүүхэд эмэгтэйчүүдийг хамгаалах ажлыг цагдаагийн ерөнхий газартай хамтран зохион байгуулсан. 2023-24 онд Монгол улсын ерөнхийлөгчийн гаргасан санаачлах хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор Монголын эмэгтэйчүүдийн холбоо хавдар судлалын үндэсний төвтэй хамтран Монгол улсын хэмжээнд хавдаргүй Монгол эмэгтэй хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. Үүнээс 4 аймаг 130 гаруй сумд хэрэгжүүлсний Хөвсгөл аймгийн 24 сум, ялангуяа манай сумд Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл, хавдар судлалын эмч нар, сумын эрүүл мэндийн төвийн эмч нартай хамтарч эмэгтэйчүүдийн 80%-ийг хамруулад нийт 10 гаруй эмэгтэйг оншиж эмчилгээнд хамруулж аюулт өвчнөөс урьдчилан сэргийлж ажилласан байна. 2024 оны 3 сард Монголын эмэгтэйчүүдийн холбоо 100 жилийн ойн түүхтэй ажиллаж байна. 24 оны 3 сард Монголын эмэгтэйчүүдийн холбооны 100 жилийн ойртой нээлттэй хийж 8 сарын 22-нд анх удаага Монгол улсын ерөнхийлөгчийн ивэлдээр Азийн эмэгтэйчүүдийн олон улсын эмэгтэйчүүдийн чуулганы хийсэн. Монголын эмэгтэйчүүдийн холбооны анхны тасгийн дарга Пагамдолом киног хийж үзэгчдийн хүртэл болгосон. Мөн Улаан сарна кино гэж эс удалгаан амьдралыг харуулсан Улаан сарна киног бас 2021 онд хийсэн байна. Монголын эмэгтэйчүүдийн холбооноос зохион байгуулсан төрөл бүрийн ажил их хурл түүхтэйд олон төлөөлөгч хамруулах төслөх хөтөлбөрүүдийг сумандаа хэрэгжүүлж ажилладаг. Мөн улсын хэмжээнд 50 гаруй төрлийн бус байгууллага байдгийн үүний 2 гол төлөөлөгч Монголын саран ээж нийгэмдээ сүүлийн 20 жил дархан ээжүүдийн холбоотой 15 жил хамтран ажиллаж олон сайхан хүүхэд төрүүлж өсгсөн ээжүүдийг алдаршуулах, өргөмжлөх ажлыг сүүлийн 31 жил нийт 156 ээжийг шалгаруулснаас өнөөгийн байдлаар 90 ээж маань амьд сэрүүн 60-аад ээж маань бурхны оронд очсон байгаад гүн эмнэлэхээр илэрхийлье. Баримтат киног Улаанбаатар хотын хас урлан студийн найруулагч соёлын тэргүүний ажилтан Ц. Баатар, зураглагч Гүйн, Монгол улсын гавьяач жүжигчин Үлзийхүү нартай хамтран 5 сая төгрөгөөр энэхүү киног бүтээн байгуулж сумынхаа 100 жилийн ойд бол бас энэхүү бүтээлээ гаргасан байгаа. Одоо өнөөдөр та бүхэндээ бас тавьж үзүүлэхээр бэлтгэл хийж байна. За киног бүтээхэд оролцсон Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа сумын иргэд ивент тэтгэж хандив үргэсэн нутгийнхаа иргэд хөтөлмөрчид баярлж талархснаа илэрхийлье. Мөн эмэгтэйчүүдийн холбооны 100 жилийн 2024 оны 3 сард одоо Улаанбаатар хотод болсон. Тэгэхэд энд бол Монголын буянтай ээж Б оюун, Үлэмжийн сайн ханд Динсма, Эрдэнэ төлөөлөгчдийн гурлын нарийн бичгийн дарга Саран цэцэг, сумын ачид их улсын авраг ногоочин Түү цэцэг маа, аймгийн өргөмжид ээж Ёо Сэмжид лам, сумын уран ээж Та цэцэг маа гэсэн мал зүйч эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүлж оюун цэцэг нар маань 50-аас 100 мянган төгрөгийн хандивуудыг өргөж бас Монгол улсынхаа эмэгтэйчүүдийн 100 жилийн ойд хандив өргөж баярын мэндчилгээ дэвшүүлсэн байна. Монголын эмэгтэйчүүдийн түүхт 100 жилийн ойг сумдаа тэмдэглэхэд сэтгэлийн өргөл өргөсөн 500 мянган төгрөгийн хандив өргөсөн Монгол улсын буянтай ээж, дархан ээж, сумын ачид ээж, бурхан болооч тайван жаргал эгчийн маань дундхүү Цэрэн доржийн амар сайхан маань бас бид бүхэнд бас яг энэ ойг зохион байгуулахад бас 500 мянган төгрөгийн хандив өргөсөнд сэтгэлийн өргөл өргөсөнд баяр хүргэж бас тэдний гэр бүлд нь ад жаргал ирүүлэн сайн сайхан бүхнийг хүсэн өрөөё. Ингээд
Түүх 100 жилийн ойдоо хүрэлцэн ирсэн Монголын хасаргаа гэд хатан заяат эрхэмсэг сайхан ээжүүд Инглийн бяцхан үрстэй Монгол улсад эмэгтэйчүүдийн байгууллага үрч хөгжсөний 100 жилийн айн баярын халуун мэндийг дахин дэвшүүлж гэрэлт энэ хорвоод нар шиг гэрэлтэж гэгэн энэ орчинд бие биенээ хайрлаж халуун дулаан сэтгэл урмын сайхан үгээр бие биенээ өрөөж дүүрэн жаргалтай төвшин амгалан явахын өрөөлийг дээш нь өргөн дэвшүүлье. Одоо та бүхнийхээ өмнө баярын хурлд мэдчилгээ дэвшүүлж өгөх хэлнэ хэмээн Өсгөл аймгийн эмэгтэйчүүдийн салбар зөвлөлийн тэргүүлэгч Жигдэр Нурмын цэцэн хөв таныг микрофонд авъя. Хөгжилд оролцож манлайлсан Ашаан сумын сайхан бүсгүйчүүд та бүхэндээ Монголын эмэгтэйчүүдийн холбоо үүсгэн байгуулагчны түүхт 100 жилийн баярын мэнд хүргье. Монголын эмэгтэйчүүдийн холбоо 1924 онд бүсгүйчүүдийг боловсруулах тасаг нэртэйгээр их зохиолч Насаг Доржийн гэргийн Паган дулам үүсгэн байгуулагдаад идэвхтэй 100 жилийг ардаа орхижээ. Ингээд Монголын эмэгтэйчүүдийн холбооны Өсгөл аймаг дэх салбар зөвлөлийн тэргүүлэгч Сэрж Мэтв даргынхаа талархлыг уншиж танилцуулъя. Гартуулъя. Талархал Монголын эмэгтэйчүүдийн холбооны 100 жилийн ог тохиолдуулан Ашаан сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүлэгчид идэвхтэн гишүүдтэй түүхт баярын мэндийг дэвшүүлье. 100 дамсан түүхийн хэлхээ болж сум орон нутагтаа хүүхэд хамгаалал эмэгтэйчүүдийн хөгжлийн үйл хэрэгүүдэд үнэтэй хувь нэмэр оруулан ажиллаж орон нутгийнхаа бүх салбарт манлайлан түүчилэн ирсэн их үлсэгт нь үнэлэн энэ хүү талархлыг хадгалуулав. Монголын эмэгтэйчүүдийн холбооны Өсгөл аймаг дахь салбар зөвлөлийн тэргүүл Сэрж Мэтв. Монголын эмэгтэйчүүдийн холбооны ерөнхийлөгч оюун гэрэл ерөнхийлөгчийн бичсэн энэ дулаахан гэдэг номыг бас танаа номын санд хадгалуулж байгаамаа. Эмэгтэйчүүдийн салбар зөвлөлийн тэргүүн Сэрж Мэтв даргатай болон за энэ баярын арга хэмжээнд өргөдөн ирсэн нийт төлөөлөгч нарт нь нэг даршаатчуудынхаа нэрийн өмнөөс баяр хүргье. Тэгээд та бүхэндээ зөв өөрийн зүгээсээ аяд имэж төшөөлье. Мэлэмрэн уурын дэргэдэнэ миний ээжи суугада ээжи нутга санаад байна эрхэм байж би чинь нуйлах нүдэ ээжи нутга санаад байна эрхэм байж би чинь нуйлах нүдэ Би хоёрдугаар хоолойг таанд нэгдүгээр хоолойгоор дуусгаж яг л болохоор байна шүү. За гайхалтай сайхан байна. За ингээд та бүхнийхээ өмнө энэ сайхан арга хэмжээнүүдийг үйлдэнө хэмээн Ашаан сумын эмэгтэйчүүдийн холбооны тэргүүлэгчид Дайрыгийн Отхон жаргал, Баттөмрийн Саран цэцэг, Сойрын Солонгос, Пүрвсрэнгийн Насан буян, Данзангийн Энг туяа, Мянган баярын оюун цэцэг нарынхан энэхүү хомрог урьж байна. За мөн Ашаан сумын засаг даргын тамгын газрын дарга Отхон цэцэг. За мөн эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн Саран цэцэг мөн шагналыг гадуулах ёслыг хамтдаа үйлдэнэ.
За Хөвсгөл аймгийн төрийн эдийн засгийг хөгжүүлэхэд өрөө бүтээлтэй ажилласан нэг өндөр өрөндөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын 2023 оны 4 дугаар сарын 28-ны өдрийн 58 дугаар захирамжаар Хөвсгөл од медалаар шагнаж өрөвдөх болов. Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын гарын үсэгтэй нөхөр хүмүүсттэй шагналыг Ванчилсрынгийн туяа танд гардуулахар усныг боломжилж байна. Төрийн бодлого шийдвэр нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэн нэг мадаас авах ашиг шимийг нэмэгдүүлж мадад жавхын салбарт өрөө бүтээлтэй ажиллаж байгаа хөтөлбөр зүтгэлийг өндөр өрнөлөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2024 оны 11-р сарын 19-ний өдрийн 112 дугаар захирамжаар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын шагнал хариуцлагатай малчин медалаар шагнаж өрөвдөх болов. Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Д бүрэмт орж 2024 оны 11-р сарын 29 гэсэн эрх мэдэлтэй шагналыг гардуулан өгөх бэлэн болжээ. Амунхөө энэ шагналаар хариуцлагатай малчин хэмээх эрх мэдэлтэй шагналаар мягмарын цэцгээр таныг мөн шагнасан байна. Хөдөөжихрийн салбарт олон жил өрөвдөлтэй ажиллаж амжилт гаргасныг нь үнэлж хүн хөдөөжихрийн хөнгөн үйлдвэрийн сайтын 2023 оны А279 дугаар тушаалаар Монгол улсын хөдөөжихрийн тэргүүний ажилтан тэмдэглэл шагнаж өрөвдөх болов. Монгол улсын засгийн газрын гишүүн хүн хөдөөжихрийн хөнгөн үйлдвэрийн сайт Хэ болорч чулуун гэсэн эрх мэдэлтэй шагналыг саяугийн чимгээ танд гардуулахар болжээ. За Хөвсгөл аймгийн төрийн эдийн засгийг хөгжүүлэхэд өрөө бүтээлтэй ажилласныг өндөр өрнөж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2024 оны 11-р сарын 19-ний өдрийн 112 дугаар захирамжаар хүндэт тэмдгээр шагнаж өрөвдөх болов. Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Д бүрэмт орж эрх мэдэлтэй шагналаар чөлтмийн байгаль таныг шагнасан байна. Саяугийн чимгээ. За засгийн газрын шагналаар шагнагдсан салбарын тэргүүний одоо медалыг гардаж байгаа саяугийн чимгээ. Аймгийн төрийн эдийн засгийг хөгжүүлэхэд өрөө бүтээлтэй ажилласныг тань үнэлж аймгийн засаг даргын 2024 оны 11-р сарын 13-ны өдрийн 359 дугаар захирамжаар засаг даргын жуулчгаар шагнав. Дарга Л Төмөрбаатар эрх мэдэлтэй шагналаар Эсцэн даюуш таныг шагнасан байна. За аймгийн засаг даргын жуулчгаар Цэ Даваажав. За Хөвсгөл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын баярын бичгээр Ёндонгийн саран цэцэг сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгээр олон жил ажилласан Аршаан цавын одоо нэр хүндтэй сайхан ээжүүдийн маань төлөөлөл болсон сайхан эмэгтэй бол Нөөдрийн Аршаан цавын эмэгтэйчүүдийн төлөвлөлийн тэргүүн Ёндонгийн саран цэцэг байна. Таныг аймгийн иргэдийн хурлын шагналаар шагнаж оруулж байгаа хүлээн авна уу? Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын баярын бичгээр мягмарын оюун чимэг тус сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаар нэтэртэй сайхан ажиллаж байсан оюун чимгийг мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын баярын бичгээр шагнасан байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр Цэнд жавын оюун даваа таныг шагнасан байна. Дашторжийн Мандай аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын жуух бичгээр аймгийн засаг даргын тамгын газрын баярын бичгээр Амар төвшин Б Бат цэцэг за шагналд нэр дуудсан эрхмүүдийг тайлснаа өргөж байна. Төрийн нийгмийн салбарт олон жил өрөө бүтээлтэй ажиллаж аймаг орон нутгийн хангамжид дэвшилд оруулж байгаа таны хөтөлбөр бүтээлийг өндрөөр үнэлж засаг даргын 2024 оны 11-р сарын 13-ны өдрийн 359 тоод захирамжаар аймгийн тэргүүний ажилтан тэмдэглэл шагнаж өнөлөх болов. Хөвсгөл аймгийн засаг дарга Л Төмөрбаатар эрх мэдэлтэй шагналаар ловсон цэрэн овогтой Эрида таныг шагнасан байна. 5 дугаарагийн С Амар төвшин таныг мөн аймгийн засаг даргын тамгын газрын баярын бичгээр шагнасан байна. Таныг Монголын саран ээж нийгэмлэгийн хүндэт медалаар шагнасан тул өнөмдөх болов. Монголын саран ээж нийгэмлэгийн хүндэт медалаар Баттөмрийн саран цэцгийг шагнасан байна. Дугаар 826 Монголын дархан ээжүүдийн холбооны өдөр төр зөвлөлийн 2014 оны 6 дугаар сарын 1-ний өдрийн 38 дугаар шийдвэрийн дагуу хатан заяатай опит төрүүлсэнийг тань алдаршуулав. За Монголын дархан ээж холбооны шагнал уран бэр тэмдэг олвоо. Монголын дархан ээжүүдийн холбооны
тэргүүн буян жаргал гэсэн энэ хүмүүст тэтгэлтэй энэ шагналаар эс бямбсурын таныг шагналсан байна. Монголын 5 охин төрүүлсэн ийм сайхан хүндэтэй ээж байна. Ингээд уран бэр шагналаар таныг шагналсан байна. Монголын дархан ээжүүдийн холбоо. аймгийн засгийн даргын тамгын газрын баярын бичгээр шагналсан Б Батцэцэг. Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлтийг 2024 оны 1-р тогтоодоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагнав. Бадмид овогтоо амар жаргал таныг шагналсан байна. Мөн энэхүү шагналаар Пүрэв цэрэнгийн цэнд сүрэн, мөн энэ шагналаар Гомбодоржийн цэмбэл, энгийн энх туяа. За Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлтийн 2024 оны 1-р тогтоодоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагналж байгаа эрхмүүдийн шагнал үргэлжлэн явагдаж байна. Сойрын Солонгос, за Мөнгөбатын энх туул, хариуцлагатай малчин шагналын эзэн болсон Насгийн даваа нэм таныг хүндэт хөрж байна. За Монголын эмэгтэйчүүдийн удирдах зөвлөлийн хүндэт тэмдгээр үргэлжлүүлэн шагнагдаж байгаа эрхмүүдийг дуудгийг дайрын утгамжаар мөн энэхүү хүндэт тэмдгээр хасын сарууд, Тагин диваагийн цэцэгмаа, Мэждоржийн саран цэцэг, Мэгвэрчвийн саран туяа, Даштавагийн цэрэн дудам нарын эрхмүүдийг Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн 2024 оны 1-р тогтоодоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр тус шагнаж байна. За Мэгвэрчвийн саран туяа буюу Лаброд саран туяа мөн энэ шагналаар шагнагдсан байна. Аймгийн тэргүүний ажилтан тэмдгээр шагнаж өнөмд болгов. Өвсгөл аймгийн засаг дарга Эл Төмөрбаатар эрхэм хүндэтгэлтэй энэ шагналаараа Ловсон цэрэнгийн ирээдүйн таныг шагналсан байгаа бүлээн авно. Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн тогтоодоор 100 жилийн өмнө дурсгалын тэмдгээр шагнагдсан тул шагнав таныг сайн сайхны хүсье ерөнхийлөгч Б оюун гэр гэсэн эрхэм хүндэтгэлтэй энэ шагналыг инхма Т насан буян Ч отсон эрдэн М оюун цэцэг. За Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдэг Тэнгэр гэлцэх маш гоё ийм сайхан тэмдгээр эрхмүүдийг шагнаж. За 100 жилийн он сайхан арга хэмжээгээр тохиолдуулаад тус тумаасан одоо 80 настай настаж байгаа сайхан буянтай ижийн нартаа хүн төлөвлөх гэж байна. Ингээд тогтох баяр Нанзатын Баасанжав, Ловсонгийн Жавзан, Самбогийн Самжав, Гончгийн Цэвэлма, Адягийн Маруш, Жамцын Нямсаг, Даваагийн сүрэн хор, Жамцын халтар, Лусан даваагийн даштуулгар, Балжинямын Дэнсма, Ээж хүмүүн гэдэг тэнүүн сайхан амьдралын нууршгүй нэгэн нуруун, Тэнгэрдэг сайхан айлын хугаршгүй нэгэн багнан, Хонгор мэт сан үрсийхэн өрлөг даган эхэн хосгүй янаг ханыхан үрд туярах дэндүүн, Хорвоодын хин цээжинд үннийг дуулахыг шигэн, Хотол түмэн ардадан үүсийн уран эзэн Ежи хүмүүн гэдэг амилсан гэгэн дарихим энэ орчлонгийн төмөндэн амьдрал хайрлсан дагинсан юм аа гэж насны энэ сайхан буян заяагаа гэж нартын эдгэн дээр төмөн одын хатад хүндэгдэн дээлдэгдэж яваа эрхэм сайхан буянтай муурлууд та бүхэндээ өшөө 100 хон дамжнастаараа зургаад алтан таягдуулаарай гэсэн сайхан өрөөний хамтаар Аршаад сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүлэгчдийн зүгээс энэхүү сайхан их хүндэтгэлийг ёсчлон барьж байгаа энэ төр зургийг та бүхэн яг нагшинд харж байна. Сайхан байна. 80 настай байгаа буурлуудаараа бахархахгүй байхын арга бүгдээрээ хадуун сайхан алга ташлалтаар эднэртэн уран-дэм буян заяа эрчгүчийг хайрлая.
За сайн байна уу? Энэ эмэгтэйчүүдийн аршаалтын эмэгтэйчүүдийн 100 жилийн оролцож байгаа. Тэгээд иймэр одоос үүрийн дээр хоттойгоо хамт оролцож байгаа маш их үндэс тэгэхээр энэ нь урд нь ингийн байгууллагад ажиллажсэн. Тэгээд олон жилийн ажиллаж болсон. Тэгээд маш их таалагдсан сайхан санагдаж. Тэгээд аршаалтынхаа эмэгтэйчүүд аз жаргал маш их сайн хүсье. За би Аршаан цумын 4-р агийн иргэн Лувсангийн Жавсан гэдэг хүн байна. За энэ эмэгтэйчүүдийнхээ холбооны 100 жилийн баярын хуралд оролцож энэ үйл ажиллагаанд оролцож байгаад их баяртай байна. Сайхан үйл ажиллагаа явууллаа. Тэр сайхан лекц уншлаа. Энэ лекц одоогоор эхчүүд ирчүүд бүхний тархинд гоё сайхан хийж өгдөө гэж би бодож байна. Тэгээд их сайхан баярлж байна. Аавынхаа ажлын өндөр амжилт хүсье. Өшөө цаашдаа их сайхан ажиллаарай. Баярлалаа. Сайхан үзүүлсэн одоо янзсан. Баярын төрхий таадаг гэж. Батнахтэй. Баярын төрхийгээ. Баярлалаа дэнөө. Саяхан тэггээ намаа. Би одоо өнөөдөр эмэгтэйчүүдийн баярт орж ирснийг баяртай байна. 100 жилийн баярын төрөстэй бүгдээрэнд нь багасаа нэлээдэл орж ирсэн. 5 дугаараа ирсэн байна. Тэгээ сайхан үйл ажиллагаа явуулж аваад маш их баярлалаа. За Хөвсгөл аймгийн Аршаан цумын 1-р үргээтэй малчин байна би. Бага наснаас ахуулаад мал модлож одоо өдөө болтол мал модлоод явж байна. Энэ Аршаан цумын 100 жилийн эмэгтэйчүүдийн хурал номонд орж ирээд сэтгэл сайхан өндөр байна. Тэгээд энд оролцож байгаа зохион байгуулж байгаа бүх энэ жилээс ирсэн хүүхдүүдэд баярын мэнд хүргэж байна. Баярлж байна. Сайхан байна. Гоё байна. Одоо бидний дотор одоо өнөөдөр яг байх байсан. Тэгээ одоо сүүлийн үед эмэгтэйчүүдийн ажлыг миний өмнө хийжсэн эмэгтэйчүүдийн ажлыг хийжсэн бурхан болооч Тэндэй шогш. Бурхан болооч оюун багш. Тэгээ одоо манай 97 настай хамгийн өндөр настай ээжсэн Павгтай ээж энэ гурвыгаа яг 100 жилийн айн басхан дээр бурханы оронд очсон ч гэсэн өөр хүүхдүүд нь энэ билгийг өвлүүлэхээр дуудсан юм аа. Тэгээ энэ гурвын ар гэрээс ирсэн хүмүүс тайзан дээр гарч ирж билгээ гадж авна уу. Хүн дээр 80-аас дээш наслж байгаа 20 хүн байгаа. Тэгээ энэ буурдлуудаа одоо бас залуу октоос нь ахуулаад буурал хүртлээ энэ 100 жилийн айн баярын энэ одоо мэдлэгийг дэвшүүлж одоо бэлгийн хүртээе гэж бодсон учраас энэ 80-аас дээш настай ахмадуудад төвж оруулж байгаа юм шүү. Тэгээ та бүхэн минь. За одоо энэ Павтай эгчийн маань асран хамгаалагч байсан охин Төмөн Жаргал маань энд ирсэн байна. Баярын үйл ажиллагааг цааш нь үргэлжлүүлээд одоо та бүхнийхэн өмнө энэ сайхан дэлгэцнээ Сумын эмэгтэйчүүдийн холбооны Сумын эмэгтэйчүүдийн баримтат киноны түүхчилсэн он цагийн төвч танилцуулах хэсэгчлэн үзүүлэх юм байна. За тэгээ үргэлжлүүлээд мөн шагналд оруулалтын арга хэмжээ цаашаа үргэлжлэн явагдах юм байна гэдгийг та бүхэндээ бас сануулъя. Тэгээ бүгдээрээ сайхан баримтат киногаа үзэн сонирхолцгоё. За тэгээд Монгол улсын хэмжээнд одоо Монголын эмэгтэйчүүдийн анхны одоо удирдагч Пагам Дулмгагаар кино хийсэн байгаа. Удалган амьдралаар кино хийсэн байгаа. Тэгээ одоо яг манай сум Хөвсгөл аймгийн 23 самаас анх санаачлаж одоо Монгол улсын эмэгтэй баатартай учраас Цэндбаатарынхаа одоо дурсгалыг мөнгөжүүлэх үүднээс тэгээд бас миний бие нь одоо энэ 100 жилийн түүхтэй байгууллагт 31 жилдээ ажиллаж байгаа учраас өөрийнхөө ажиллаж исэн үеийн үйл ажиллагааг харуулах үүднээс энэхүү киног хийсэн юм аа. Тэгээ та бүхэн минь зөөр ойлгороо баримтат кино учраас биш уран сайхны биш баримтат кино эцэд мань битийг одоо бурхны оронд очсон хойно энэ кино энэ дээр гарч байгаа бүх хүмүүсийг бурхны оронд очсон хойно энэ кино үр хүүхдүүд нь одоо үлдэх учраас түүхийн юм аа гэдгийг та бүхэн минь бас ойлгож хүлээж авч үзээрэй гэж та бүхэндээ бас хэлмээр байна. Тэгээ энэ киног бүтээн байгууллагад Хүрлбаатар одоо саяны Павгтай эгчийн маань хүүхдэд 500,000 төгрөгийн ханд өргөсөн байгаа. Тэгээ Солонгост
ажиж амьдарч байгаа хүүхдүүд бүгдээрээ бас ер нь 150-аас 200 мянган төгрөгийн шагнал өгсөн. Би өөрөө бас тэнд 3 хоног очиж ажиллаж нэг өдрийн цалингаар одоо 80 мянган бонус өгч эхлүүлж энэ шагналын одоо 5 сая төгрөгийг босгож байсан юм төвхтэй. Тэгээ энэ кинон дээр манаас ханд өгсөн хүмүүс маань зураг нь байгаа. Мөнгөний дүнгийн нь бол бас хараахан кинон дээр тавьж болохгүй учраас нэрийг оруулаад зургийг оруулаад явсан шүү. Тэгээ та бүхэн маань зөвөр ойлгоорой. Баярлалаа та нарт. Намайг Эрдэнэчний алтан туяа гэдэг Өсгөл аймгийн Аршаанд сумын туяарын хөтөлмөр эрхэлдэг юм байна. Ерөнхийдөө үйл ажиллагаанд их таалагдлаа. Тэгээд сургалт их таалагдлаа бид эдэд гоё сургалт байлаа. Энэ гоё зохион байгуулж байгаа эмэгтэйчүүдийн холбоо баярлалаа гэж хэлье да. Би нэг 17 жил туяарын хөтөлмөр эрхэлж байна. Манайх мал аж ахуйн үндэсний ногоон хориолох чиглэлээр туяарын хөтөлмөр эрхэлдэг. За Монголын бүх эмэгтэйчүүд ээжүүдтэй 100 жилийн баярын мэнд хүргээд сайн сайхан бүхэн эрүүл энхийг хүсье да. Сэтгэл өндөр байна. Баярлалаа гэж хэлье. Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн 2024 оны 1-р тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт тэмдгээр шагнагдсан Ловсонгийн Нина. За Хүсгэл аймгийн төрийн эдийн засгийг хөгжүүлэхэд өрөв тээлтэй ажилласан танд өндрөөр үнэлж Иргэдийн төлөөлөгчдийн хурлын 2023 оны 12 дугаар сарын 5-ны өдрийн 103 дугаар захирамжаар хүндэт тэмдгээр шагнаж өнөнд толгоо Хүсгэл аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал Довдонгийн урт насан энэ хөө шагналаа шагнагдсан байна. Эрхэмсэг хатан говсгүй танд нийгмийн сайн сайхны төлөө эерэг үйлдэл энерггүй үйлсээрэн нийт эмэгтэйчүүдийн манлайлан ажиллаж буй хөтөлбөр зүтгэлийг тань өндрөөрүүлж Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын түүхэд 100 жилийн огт хоолдуулан сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн нэрэмжит хүндэт өргөмжлөлөөр шагнава. Хувьсгал аймгийн Аршаанд сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн тэргүүн Ёс сарн цэцэг гэсэн эрхэм үйлдэлтэй шагналаар иш пөрөвсөрн таныг шагнаж байна. Мөн энэ хөө шагналаар дэ чулуун цэцэг жанчмын саруул иш пөрөвсөрн 3 дугаарагийн иш пөрөвсөрн саруул за нэр дуусан эрхмэд нааш яваараа. За иш пөрөвсөрн дорж дэрмийн чулуун цэцэг үлэмжийн сайхан хань хэмээх эрхэм үйлдэлтэй шагнал байна. За энэ хөө сайхан эрхэм үйлдэлтэй шагналаар 4 дугаарагийн П сүнжид маа үлэмжийн сайхан хань гэж шагнал байна. За аймгийн эмэгтэйчүүдийн холбооны 100 жилийн он медалаар Жавцан багм, Цэцэн дулам, Эл мөнх туяа, Эл баяр цэнгэл, Б баттохдох, А мөнх туяа нэм байна шүү. Б байгал, Сэмжит лам, за төрийн банкны мөнх туяа, Ч цэцгээ, 1-р Бат төмөр, Г инх туяа, Г шандан, Ч лавгжав. За ингээд нэр дуусан эрхмэд наашаа яваараа. Эрхэсэг ажилдаа амжилт гарган өргө тээлтэй ажиллаж байгаа тул талархаж өргөмжлөл өргөмхий зүйлээр шагнаваа. Аршаанд сумын цэнгэлийн ирээдүйн хүүхдийн цэцэрлэг гэсэн эрхэм үйлдэлтэй шагналаар эрхэм хүндэт Тэрэн дэндвийн лам норжим таныг шагнасан байгаа хүлээн авна уу? Өргөмжлөл өргөмхий зүйлээр шагнасан байна. Бэлэг дурсан зүйлээр Улс их орныхон хөгжилд үнэтэй хувь нэмэр оруулсан хантайгаа он удаан жил амьдарч төрүүлсэн үр хүүхдийн зөв хүн болгон өсгөж хүмүүжүүлсэн их ажлыг тань хүндэтгэн дээдлэж таныг Монголын саран ээж нэгэмлэгийн хүндэт медалаар шагнагдсан тул өнөмлөх болгов. Монгол улсын өрлөг их өөлөн ээжийн нэрэмжит Монголын саран ээж нэгэмлэгийн ерөнхийлөгч Монгол улсын хөтөлмөрийн баатар төрийн сорилт ардын жүжигчин Намсран совд гэсэн эрхэм үйлдэлтэй шагналыг Бямбжавогт болормоо танд олгож байна. Бямбжавын болормоо. За Баталзын байгаль 100 жилийн хүндэт тэмдгээр аймгийн 100 жилийн хүндэт тэмдгээр Монголын эмэгтэйчүүдийн холбооны түүхэд 100 жилийн тохиолдуулан эрүүл мэндийн салбарт тогтвор суурьшилтай ажиллаж амжилттай ажлыг тань талархаж өргөмжлөлт хадгалуулав. Хайранд нь дэлхий сүгдэж байдаг, харцанд нь хорвоо уйлж байдаг
Дууны сайхан бүвэ байдаг, дундаршгүй сэтгэлийн хайлан байдаг, ингээс нь ундрах хайрамдан энэ ертөнц өлгийдүүлж байдаг. Эгэлгүй үзэгсэлэнд танд эрүүл энх сайн сайхныг хүсье. Аршаан сумын эрүүл мэндийн төв 2024 оны 12 дугаар сарын 10 эрхэм хүндэтгэлтэй шагналаар эл даваа жаргал таныг шагнаж байгааг хүлээн авна. Мөнгөний хүндэтгэлтэй шагналаар эм отхон баяр таныг шагнаж байгааг хүлээн авна. Монголын дархан ээжүүдийн холбооны удирдах зөвлөлийн 2014 оны 4 дугаар сарын 1-ний 38 дугаар шийдвэрийн дагуу хатан заяатай охид төрүүлсэнийг тань алдаршуулав. Монголын дархан ээжүүдийн холбооны шагнал уран бэр тэмдэг олгов. Монголын дархан ээжүүдийн холбооны тэргүүн буян жаргал гэсэн хүндэтгэлтэй шагналаар эс бямбсрын таныг шагнасан байна. За мөн Хөмсгөл аймгийн эмэгтэйчүүдийн холбооны 100 жилийн хүндэт тэмдгээр Авган даржийн мөнгө туяа таныг шагнаж байгааг хүлээн авна. За намайг Тагиндагийн цэцгэмаа бичгэн байна. Би насаар оёдл хийсэн. Хөвөлчлөгийн оёдл хийсэн. Сүүлдээ хөвөлчлөгээ тараад гэрээр оёдл хийсэн. Одоо ч бас дөрвөл хаяа хийнэ. Тиймэрхүү юм байна да. Өөст янзын гоё юм. Бүсгүүчүүдээ хараад ингэн гэдэг чинь нэг л баярлалаа байна. Тэгээ чинь одоо бас өөрийн сайхан maaхан гээд энд юм дарах хэрэг би одоо болох болоогүй юм гэлээсэн чи одоо бодож ирсэн чи бүр ямар азтай юм бэ гэж бодсон чинь өөрийг энэ манай энэ хүүхдүүд чи янз ах юм хийх юм бэ энэ саран цэцгчдаа бэлгээр ах トゥ хоёр хүүхдээ насааралс ингэж явж байгаа ерөнхийдөө хүний төлөө гэсэн сэтгэлтэй явдаг юм да. Эднэртэй хандаж ирүүлэнх байж төрлөөрөө төвшин сайхан байх эрүүлэлт дэвшүүлээ. Илгээр ийм хамгаалан байж эрүүл байвал тэгэл юм боломжтой болно. Харваад өөрийгөө хамгийн баян хүн гэж бодчих. Ээж минь нэг гарсан өвчин байгаа. Би өөрөө ингээд даалгавчаар байж юм гэдэг чинь хамгийн аз жаргалтай хамгийн баян гэж бодож байна шүү дээ. За тэрийг